Тухай компани удирдлагаас асуулт баг юм. Би иржийн тухай хууль хэрэгжиж эхлээд 2 жил болж байгаа. Нүүрс биржээр зарах одоо 100% нүүрсээ биржээр зарах хэрэгтэй 24 онд. За 23 оны гүйцэтгэл дээр бол биржээр бид бол нүүрсээ ямар ч байсан 30-40% тал нүүрсээр Эрдэс таван толгой компани нүүрсийг зарсан. Эрдэс таван толгой компани сүм байгаа юм баас. Тэгээ одоо ингээ гүйцэтгэлийн ингээд их хурлын гишүүний хувьд бол ингээ авахлаар ерөөсө биржээр нүүрсээ зарахгүй юм л да энэ жил. Хагас жилээс хоош ярьж байгаа шүү дээ. Сангийн сайд бол мэдчихэе болов гэж бодож байна. Тэр дээрээс нь зэсийг яагаад биржээр зарахгүй байна? Хоёр удаа зэсээ биржээр зарсан байна. Одоо ингээ ахад биржээр зэсээ зарахгүй зогсцсон юм уу? Эсвэл амжилтгүй болоод байгаа юм уу? Биржийн тухай хуулийг гүйцэтгэхгүй бол энэ чинь 72 сая тонн нүүрс экспортлохоор тодтоглоор орж ирж байгаа юм шүү дээ энэ жил. 60 байсан бол 72 даа. Тэгээ нүүрсний үн чинь бас эртэлтэй байна. Тэг гол төсөв чинь бүрдүүлж байгаа одоо зүйл бол энэ нүүрс чинь байгаа шүү дээ. Тэг зис байна. Эрдэс таван толгой компани энэ дээр одоо ямар YouTube байгаа юм бол за 23 оны гүйцэтгэлээр бол би хэлж ийн л да. Биржийн тухай хуулиар бол нүүрсийг бол бид ямар ч байсан тэр хуулийн заасны дагуу Эрдэс таван толгой компани нийт нүүрсний экспортын 40% бол биржээр зарсан. За энэ жил бол 100 болох ёстой. Тэгээ биржийн тухай хуулийг бол зөвөр нэг зөвөр айгүй бол одоо явцын дунд л энэ биржийн тухай хууль буруу байна аа. Болио гэж магадгүй шүү. Буцаад одоо ян зан зэн юм руугаа орох магадaltaа. Тэгээ бид яг хоёр асуулт байна. Зэсийг яагаад биржээр зарахгүй байна? Нүүрс биржээр зарах процесс хэдэн хувьтай байна аа? За тэгээ асуулт асууж дууслаа тодруулъя. Эрдэнэс таван толгоос ажлын хэсэгт байхгүй нь. Ажилтур эдэс байлгын ям сайд байна уу? Сайд нар сумаар ах юм. Засгийн газрын сайд нарыг нь асуултанд хариулах ёстой. Хэрвээ шаардлагатай бол ямны холбогдох албан тушаалтнууд. Эдийн засаг хөгжлийн сайд уг нь эдийн засаг хөгжлийн ям ажилтур уул уурхай ям л хариуцдаг л тоо. Эдийн засаг хөгжлийн сайд бас байхгүй байгаадах юм. Яг уу ажилтур эдэс байлгын төрийн наримчгийн дараа хариулах уу? Энэ нөгөө засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөө батлуулахад төсвийн тодтоглоо бат